тухайд улсын хэмжээнд гамшигт хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжсэнтэй холбогдуулан иргэн та улс энэ тариа худалдан авах эрүүл мэндийн үйлчилгээ авахаас бусад тохиолдолд гэрээсээ гарахгүй. Хувь цар тахлын нөхцөл байдлаас улбалаад Монгол улс хэд хэдэн хатуу хулаараа тавьсан. Энэ маань мэдээж иргэдийн амьдралд бол тодорхой бас томоохон нөлөөллүүдийг авчирсан. Жишээлбэл өдөр тутмынхаа үйл ажиллагаа, зохион байгуулалт, төлөвлөлт гэх мэтчлэнгээр иргэд өөртөө өдөр тутмын хийдэг байсан бизнес, ажилтай байхаа байсан ч гэдэг юм уу, илүү гэрээсээ ажиллах, хүүхдүүд сургууль боловсролын байгууллагад хамрагдсан байсан гэдэг. Ийм нөхцөл байдал нь бас тодорхой сөрөг нөлөөллүүдийг бас авчирсан. Энэ юу вэ гэхээр гэр бүлийн хүчирхийл байдаг. Юуний өмнө гэр бүлийн хүчирхийл гэдэг ойлголтоо бид нэр баттгаж ойлгох хэрэгтэй болж байна. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийл гэдэг маань тухайн гэр бүлд амьдарч байгаа хоёр насанд хүрсэн хүний харилцаанд гарч байгаа зөрчлөөр хязгаарлагдахгүй тухайн гэр бүлд байгаа гишүүн болгон хамтдаа байхдаа бэбигээсээ айцтай, төгшөөртэй өөрөөрөө байх боломжгүй байгаа орн зайг ойлгож болно. Өөрөөр хэлбэл хин нэг гишүүн өөрийнхөө эрхшээлд байлгахыг оролдож байгааг бид нар гэр бүлийн хүчирхийл гэж ойлгох юм. Гэр бүлийн аль нэг одоо хүчирхийлүүлдэгч гишүүнтэйгээ 7 хоногийн 24 цаг хэдэн сараар хүртэл хамт байх ийм боломж бол нөхцөл байдал бий болсон. Тэгэхээр өөрөө өөрийгөө магадгүй сургуульд явах цагаар чөлөөлж ирсэн, ажилдаа явах зуураа хүчирхийлүүлдэгчээс чөлөөлж ирсэн энэ орн зай байхгүй болоод тэгэхээр хүчирхийллийн маань давтамж илүү нэмэгдэж байна гэдгийг олон улсын маш олон судалгаанууд баталж байгаа. Жишээлбэл өнгөрсөн 2019 оны одоо өмнөх үеийг харьцуулах юм бол өдөрт дунджаар 100-аас 150 дуудлага цагдаагийн байгууллагад бүртгэгдчихсэн. Энэ нь 19 оны байдлаас 12% нэмэгдсэн. А тэгвэл 2021 онд ихний 3 сард гэхэд 38% нэмэгдсэн юм үзүүлэлт гарч байна. Тэгэхээр хүчирхийл үлдэгчтэйгээ нэг герт амьдарч байгаа энэ тохиолдолд хохирч даван тулагчийн хувьд одоо бусдаас дэмжлэг тусалцаа авах, эрхийн хамгааллуулах, хуулийн болон бусад одоо холбогдох цагдаагийн байгууллага сэтгэл зүйн үйлчилгээ авах гэх төрлийн одоо энэ чиглэлээр ажилладаг хамтарсан банк нэгцгийн үйлчилгээ хамгаалалт байруудад хамрагдаж эрхийн хамгаалах боломж нь хязгаарлагдмал байсан. COVID-19-тэй холбоотойгоор хямралын үеийн сэтгэл зүйн байдал бид нарт нөлөө үзүүлж байна. Тэгэхээр энэ маань болохоор зөвхөн гэр бүлийн хүчирхийллийн хохирогч нарын тухайд биш, хүн болгоны сэтгцийн эрүүл мэндэд COVID-19-ийн өвчлөл, мэдээлэл, тархалт, нийгмийн хувьсж байгаа байдалтай холбоотой хямралын үеийн сэтгэл зүй буюу стрессийн түвшин нэмэгдэж байгаа, түвшүүр нэмэгдэж байгаа сэтгэл зүйн өөрчлөлтүүд байгаа. Тэгвэл энэ стресс түвшүүрийн зэрэг нэмэгдэхдээ гэр бүлийн хүчирхийллийн үйлдэгчид нөлөө үзүүлэхдээ өөрийн сэтгэл хөдлөлөө эрүүлэр зохицуулж чадахгүй боловсроогүй сэтгэл хөдлөлөө гэр бүлийн гишүүдтэй гаргах үүгээрээ дамжуулаад одоо гэр бүлийн хүчирхийл үлдчихэж байгаа байдлууд нь нэмэгдэж байгаа. За тэгэхээр гэр бүлийн хүчирхийл гэдэг маань зөвхөн бие махбодын хүчирхийллээр хязгаарлагдахгүй тухайн хүний сэтгэл зүйн сэтгцийн эрүүл мэндэд насан туршийн хорих хөртлийг учруулах сэтгцийн гэмтлийг үүсгэж идэг. За тэгвэл сэтгцийн гэмтэл маань өөрөө тухайн хүнд одоо шууд илэрхий шинж тэмдэг илэрхгүй, нотлогдохгүй, гэхдээ хүндээ маш их хорих хөртлөлтэй байдаг учраас бид нар ийм хүчирхийллийг дамжуулахгүй, давтагдуулахгүй байхын тулд өөртөө тохирсон үйлчлэгэн заавал хандах ёстой болж байна. За тэгээд үүний хажуугаар мэрэгжлийн үйлчлэгээ тусалцаа үзүүлэх чиглэлээр одоо ажиллах тийм мэрэгчлэнүүдийн хувьд гэхэд яг одоо нэг хөл хорооны хувьд дайчлагдсан яг мэрэгжлийнхаа үйлчлэгийг ажилтны ажлын байран дээрээ одоо байх боломжгүй нөхцөл байдал үүсэн тийм. Тэгэхээр эдгээр мэрэгчлэнүүдийн хувьд муу ялгаа авахгүй цар тахлын нөхцөл байдалд хувийн одоо амьдралаа бас зохицуулах, өөрийнхөө ажлын байран дээрх одоо стрессийг бууруулах ийм одоо дэмжлэг тухайн үед ажлын дэмжих менежмент хэрэгжээг байсан. За тэгвэл энэ төслийн зорилго үйлчлэгээ үзүүлж байгаа гэр бүлийн хүчирхийл хорогч даван тулагчтай ажиллаж байгаа эдгээр мэрэгчлэнүүдийн сэтгцийн эрүүл мэндийг нь анхаарах, илүү стрессийг бууруулахад зориулсан, илүү өөрснөрөө анхаарахтай энэ боломжийг олгосон гэсэн үг. Хөргөн зүрх төрөөс байгуулагдсан COVID-19 цар тахлын нөхцөл гэр бүлийн хүчирхийллийн хохирогч даван туулагчдыг чадварчлуулахын төслийг Азийн сантай хамтран Австралийн засгийн газрын дэмжлэгтэйгээр 1 жил хагасын хугацаанд хэрэгжүүлэхээр эхлээд байна. За энэхүү төслөөр дамжуулан Өмнө Гой, Өвөр Хангай, Говьалтай аймаг болон Улаанбаатар хотын Налайх, Баянзүрх, Сонгон хайрхан дүүргүүдийг сонгон тухайн бүс орон нутагт амьдарч буй эмэгтэйчүүдэд өөрийгөө хайрлах буюу сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах, сэтгэл хөдлөл мэдрэмжийн анзаарын таних
зохицуулах, за өдөр тутамдаа хэрэгжүүлж болох үед энгийн дадал үйлслүүдийг санал болгож сургалтаар дамжуулан олгож байна. Сайн байцгаана уу, намайг Гэрэлмаа гэдэг. Би сонгоо хайхын дүрэн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хилцэн гэр бүлийн асуудал харилсан мэрэгчнэр ажилладаг. COVID-19 цар тахал гарсантай холбогдуулан иргэд одоо эдийн засгийн болон сэтгэл зүйн үйлчилгээ авахар бол одоо төрийн байгууллагад илүү хандах болсон. Үүнтэй холбоотойгоор бол одоо мэрэгчнүүд албаа агч гэм бол ачаалт бол нэмэгцэн. Хөөрхөн зүрх төрийн бус байгууллагаас зохион байгуулагдсан хямралын үеийг даван туулах, стресс менежмент, сэтгцийн эрүүл мэндийг хэрхэн нөлөөлөх талаар бол сургалтыг бол нийт албан агчтайхан дунд зохион байгуулсан. Тус сургалтаар бол одоо стрессийг хэрхэн даван туулах вэ? Стресс хүний эрүүл мэндэд хэр хор хөндлөлтөө? Стресст одоо их баг тодорхой хэмжээгээр өртсөн тохиолдолд хэрхэн одоо даван туулах талаар бол сургалтаар бол мэдэж авсан. Сургалтаар олж авсан мэдтгүүнүүд бол ажлын байран дээр гарч одоо стресс бухимдалтай байгаа иргэдтэй одоо хэрхэн одоо харьцах уу, хэрхэн эрүүлэр шийдэх талаар бол одоо тус сургалтаар олж авсан мэдтгүүн ажлын байран дээр бол хэрэгжүүлээ ажиллаж байна. Ингэснээр мэдээж тухайн тогш даван туулагчдад үзүүлэх үйлчилгээ чанартай, хүртээмжтэй, илүү хүний эрхэд суурилсан нэг үйлчлүүлэгчийг одоо бас тийм үйлчилгээнээс гадуур орохгүй, хүчирхийлүүлэгчтэй хамт байлгахгүй, илүү эрхийг нь хамгаалах том зорилгыг тийм биелүүлэхэд энэхүү мэрэгчлүүдийн сэтгцийн эрүүл мэндийг анхаарах хөтөлбөр бол бас тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа гэдгийг цохон зүйтэй. COVID-19 цар тахлын нөлөөнд гэр бүлийн хүчирхийллийн хохирогч даван туулагчдад олон олон эрсдлүүдийг бий болгосон. Хүчирхийлэл үүлдэгчтэй хөл хорионы нөхцөл хамттай хоригдох, хамгаалах байрнаас үйлчлэгээ авах боломж хумигцсан зэрэг олон олон эрсдлүүд бий болсон. Зөвхөн өөрийгөө хайрлах буюу сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах тухай ярих бас гэр бүлийн хүчирхийллийн тухай, гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх, өөрийн аюулгүй байдлаа хэрхэн хамгаалах тухай өргөн хүрээтэйгээр сургалтыг зохион байгуулж байна. Гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэхийн тулд юу их боломжтой байгаад байна гэхээр, нэгдүгээр та өөрийнхөө эрсдлийн зэргийг үнэлэх хэрэгцээ үүсэж байгаа. За, эрсдлийн үнэлгээг мэрэгчлийн байгууллагууд маш олон төрлийн асуумжийн тусламжтайгаар хийдэг. Тэгвэл энэс өмнө та өөрийнхөө эрсдлийн зэргийг үнэлэхдээ гэр бүлийн орчинд тань, өөрийн тань амь нас, эрүүл мэнд, аюулгүй байдал алдагдахгүй юм шинж тэмдгүүд илэрч байна уу? Ямар нэгэн байдлаар одоо аюултай нөхцөл байдалд өртөх гэж байгаа тэр шинж тэмдэг байна уу гэдгийг анзаарад, хэрвээ тэр шинж тэмдэг байна гэдэг мэдрэмж та төрж байгаа бол цагдаагийн 102 утас болон хүүхдийн тэмцлэмжийн 108 утас руу хандаж болно. За, хүн дээр нэмээд манай ногоон бөмбөлөг байгууллага Австралийн засгийн газрын тэтгэлэгтэйгээр Азийн цантаа хамтраад цар тахлын үед охид эмэгтэйчүүдийг дэмжих зорилготой сэтгэл зүйн мэрэгжлийн мэрэгсэн үйлчилгээг үн төлбөргүйгээр үзүүлж байгаа. Та үйлчилгээнд хандахдаа 9581 7678 гэдэг хотлайн утасанд холбогдоод өөрийнхөө хэрэгцээг илэрхийлээд түндээ тохирсон мэрэгжлийн мэрэгсэн үйлчилгээг сэтгэл зүйчдийн багаас авах боломжтой. За, та үйлчилгээг нүүт толсон уулзалтаар, магадгүй цах маар, утсаар зэрэг олон сонголттойгоор та мэрэгчлийн сэтгэл зүйчээс үйлчилгээг авах боломжтой байгаа шүү. Зөвхөн сургалт зохион байгуулалт зогсохгүй, эмэгтэйчүүд өөртөөгөө ажиллах, өөртөө цаг гаргаж, өөрийн сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах дадал хэвшлийг бий болгох зорилгоор бүтээлч тэмдгэрийг хэвлүүлэн түгээж ажиллаж байна. Сургалтын үеэр бүтээлч тэмдгэр дээр хамтдаа ажиллан ярилцаад явж байхад эмэгтэйчүүд маань өөртөө тун бага цаг гаргадаг байсан юм байна. Өөрийнхөө тухай эргэцүүлж бодох цаг гарах хэрэгтэй байсан юм байна. Татгшоогоо бага өнгөйдөг байсан юм байна гэж хэлдэг. Харин ингээд сургалтын үеэр хамтдаа өөрийгөө хайрлах, сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах тухай ярилцаад явж байхад өөрийгөө хайрлах гэдгийг маш том ерөнхий дүр зургаар ойлгодог байсан бол сургалтын дараа бол өдөр тутамдаа хийдэг энгийн үйлдэлүүдэд хамгийн гол нь тогтмол хийснээр өөрийгөө хайрлж, сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарч гэдэг ойлголттой болж исэн. Төслийн хүрээнд хэвлэгдэн гарсан бүтээлч тэмдэгтэр дээр ажилласнаар ямар үр дүнгүй бий болж болох вэ гэхээр, нэгдүгээр өөрийгөө хайрлах буюу сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах дадал хэвшилтэй болох боломжтой. Хоёрдугаар ажлаас хашрах хам шинж, стрессийг зохицуулах арга зүйд суралцах, за мөн
гэр бүл болон хосын болон татны харилцаан дээр эрүүл харилцааг бий болгох ойлголттой болно. Энэ хүүх хөтөлбөр маань одоо хэдийгээр зөвхөн одоо тий 6 орн утагт 3 аймагт хэрэгжиж байгаа боловч цааштай бас олон мэрэгчлэнүүд олон одоо яг иргэд олон нийт даван туулагчдад ч гэсэн тий эрг нөлөөллийг авчирна гэдэгт би тэтгэлтэй байна.